10 дугаар хичээл 가족 гэр бүл 할아버지, өвөө, 할머니, эмээ, 외할아버지, 나같 өвөө, 외할머니, 나같 эмээ, 아버지, 아우, 어머니, ээж, 오빠, ах, 언니, эгч, 나, би, 남동생, эрэгтэй дүү, 누나, эгч, 형, ах, 나, би, 여동생, эмэгтэй дүү. 직업, ажил, мэргэжил. 교수, профессор, 연구원, судлаач. 군인, зэрэг. 사업가, 비즈니스맨. 변호사, 음고력ч. 경찰관, 작다. 농역사, 일머치. 농부, 다래칭. 직업 관련 어휘. мэргэжилтэй холбоотой үг хэллэг. 사업을 하다. 비즈니스 эрхлэх. 장사를 하다. 남의 хийх. 출장을 가다. 겸лөлтөөр явах. 강아지, гүлэг. 결혼식, өрмийн яслал. 계시다. байхын хүндэтгэлийн хэлбэр. 고모, авгагч. 고모부, авгагчийн нөхөр. 되다, болох. 드시다, зоглох. 딸, охин. 말씀, үг айлдвар. 말씀하시다. айлдах. 연세, 낮소들. 열심히, 샴등, 미린. 오래, 인질. 외동달, ганцхан. 외아들, ганцхүү. 고양이, муур. 공항, онгоцны буудал. 근무, ажил алба. 근처, ойр хавь. 분, эрхэм. 사촌, үеэл. 삼촌, авга ах. 생신, төрсөн өдөр. 유치원생, цэцэрлэгийн хүүхэд. 잡수시다. зоглох. 전공하다. мэргэжих. 주무시다. нойрсох. 나중에, дараа. 대가족, их гэр бүл. 댁, өргөөгөр. 돌아가시다. өөд болох. 성함, нэр алдар. 술, арх. 아내, эхнэр. 아들, 우. 진지, зоог. 초등학생, багангийн сурагч. 큰아버지, авга ах. 큰어머니, 덤 бэргэн.